За 29 ан харилцсан бүрхэн төглөөр аа аа биш болов уу тэгэхээр би энд ингээд аа энд аа бигээд авчи. За тэгээд аа нэг нь аа ашлуун дээр оршиж байгаа бөгөөд язгууд төр хоёр айцтай тарг. За им тарг бүхэд таргваа тэгэхэд аа аа гэхэд эндээс нүрхцэн болохоор ийм урттай. Тэгээ одоо бүгд энд аа би өнцөгт багтсан өгсөн тойргийг шүргсэн бас нэг тойргийн айцыг авах юм байна. За тэгэхээр өгсөн тойргийг шүргсэн мөртлөө энэ өнцөгт багтсан. За ийм тойргийн айцыг бүгд болох юм байна. За тойргийн төвийг энд гээд авчи. Энийг нь аа хоёр гэж. За яг шүргэтэй учраас ишээ бүрхэн төгтөөр. За мөн доош ишээ бүрхэн төгтөөр. За тэгээ төвүүдийг нь За тэгэхээр бид нэрт энэ жижиг ер нь болохоор язууд төр 2 гэдэг өгсөн. Энэ тойрог маань язууд төр 2 хайцтай. А энийг бүгд рүү олох гэж байгаа мэдгэвгүй. Энээр, энээр. Энээр брендинг квадрат байгаа тий. Бүх өнцг нь 90 градус. За тэгээд бид нарт энийг нэг ааш гэж тэмдэглэж. За О1-ийг ааш болж чадна. О1-ийг ааш бүгд яаж болж чадах юм бэ гэсэн чинь О1 О маань ингээд өгдөцөн. Аа тэгээд энэ зэ эр урттай юм чинь. Тэгэхээр О1-ийг ааш гэдэг бол О1-ээсээ аашаас чинь. О1-ыг маань бид нэр тэр 5 язгууд төр 2 дээр нэмэх нь 3 язгууд төр 6 тэгээд хасах нь эр. За тэгээд ааш О2-ыг нь бид нэр эр гэд мэдэгт чинь. Аа төвүүдийн хоорондох зай маань болохоор жижиг тойргийн радиус язгууд төр 2 дээр нэмэх нь эр. За энэ бол Язгууд төр 2 энээр. За одоо тэмүүл бүгд яах юм гэсэн чинь энэ гурвалжин дээр Пифагорт чи. За тэгэд эр болч. За тэгэхээр эндээс бүгдэрэг О1 О2 маань болохоор гифтноо цагаа шүү дээ. Тэгэхээр О1 О2-ын квадрат гэдэг бол О1 А-ын квадрат дээр нэмэх нь А-ш О2-ын квадрат. За орлуулчи. О1 О2 маань за би энэ зэрэг штад энд орлуулчи. О1 О2 маань болохоор язууд төр 2 дээр нэмэх нь эр. О1 А-ш маань болохоор 5 язууд төр 2 дээр нэмэх нь 3 язууд төр 6-аас хасах нь эр. За нэмэх нь А-ш 2 нь болохоор эр. За ингээд богортод эндээс хайцаач бүтрээ. За 7 том задлагаар язууд 2-ын капш 2 нэмэх нь 2-ыг үрчгэн Язууд төр 2-ыг үрчих нь эр, нэмэх нь эрийн квадрат. За энэ хэсэг болохоор би энийг нэг юм үтцээд ялгуурын квадратаа задлаач. Тэгэхээр 5 язууд төр 2 дээр нэмэх нь 3 язууд төр 6-агийн квадрат. Хасах нь 2-ыг үрчих нь 5 язууд төр 2 дээр нэмэх нь 3 язууд төр 6 үрчих нь эр, нэмэх нь эрийн квадрат. За дахиад нэг эрийн квадрат. За энэ эр квадраттай хураач. За тэгэхээр энэ хэсэг маань юу болох вэ гэсэн чинь 2 дээр нэмэх нь 2 язгууд төр 2 эр тэнцүү. За нэг өвшүүлчихнэ. 1 квадрат чинь 25 өвчнө 2 гэхээр 50. Нэмэх нь 2-ыг үрчих нь А нь болохоор 5 язгууд төр 2, Б нь болохоор 3 язгууд төр 6. Нэмэх нь 3 язгууд төр 6-агийн квадрат. Хасхан 2-ыг үрчих нь 5 язгууд төр 2 дээр нэмэх нь 3 язгууд 6 эр нэмэх нь эр квадрат. За одоо бүгд энийг нэгтгэж ялгаж квадрат гэж ботноо. Тэгэхээр эр квадрат. За бүгдийн нэгдэлт нь гарахнаа. За тэгэхээр энэ 2 язгууд төр 2 энэ 2 байна тий. За эндээс бүгд ингэс би хасах 2 эрийг алднаас гаргачихвал 5 язгууд төр 2 дээр нэмэх нь 3 язгууд төр 6 а энэ маань болохоор тэнцвэрийн өгд шавж хасах болсон. Тэгээ би 2 эрийг халан зарсан шин дотор нь язгууд төр 2 төлөлтөнд хасан гаргац учраас за сул тануд нь болохоор 50 дээр нэмэх нь энэ чингээ 10 10-ыг 3 орчих тэгэхэр чинь 30. За эндээс болохоор язгууд 2-оос ч 2 гарчих шүү тэгэхэр 60 язгууд төр 3 юм байна. Нэмэх нь 9-ийг үрчгэн 6. Тэгээд хасах нь 2. За, юм болох чи.
За тэгэхээр R квадрат хасах 2 R-ийг үрчих нь 6 язгуутар 2-тэй нэмэх нь 3 язгуутар 6 нэмэх нь сул таанууд маань болохоор энэ 54 2-ийг хасах 52 тэгэхээр 102-тэй нэмэх нь 60 язгуутар 3. За эндээс бүгд тэрийг квадраттай ботноо. R-ийг 2 тэнцүү. За энэ маань тэгштэй очиж ингэ шууд 2-т нь хаад авчи. Тэгэхээр 6 язгуутар 2 дээр нэмэх нь 3 язгуутар 6 нэмэх нь хасах нь язгуурын дор 6 язгуутар 2 дээр нэмэх нь 3 язгуутар 6-ын квадрат хасах нь бүгд 2 таацсан чинь 4 гэдгээр бичихгүй. 102-оос 102 дээр нэмэх нь 60 язгуутар 3. За хуваахан 2-ыг үрчих нь А 2-ыг үрчих нь А байхгүй ш манайх нөгөө юм маань хураацсан юм чинь А маань нэг тэг 2 та хураац учраас хуваахан За тэ нэг юм хэвтгэнэ. За 6 язгуутар 2 дээр нэмэх нь 3 язгуутар 6 нэмэх нь хасах нь. За эндээс ер нь бас нэг юу гаргачмаар байна те. Бүгдээрээ 3 толгоор агтгаад л юм байна. За нэмсэн гаргач юу? 6 36 өгч нь 2 гэж 72 нэмэх нь 2-ыг өрчих нь 6 язгуутар 2 өрчих нь 3 язгуутар 6 нэмэх нь 3 язгуутар 9-ийг 36 хасах нь 102 хасах нь 60 язгуутар 3. За юм болчихно. Тэгэхээр 6 язгуутар 2 дээр нэмэх нь 3 язгуутар 6 нэмэх нь хасах нь заа төсөө төгш тэмдэгтэх нэм. За одоо энийг бүгд язгуур харгая. За энийг 2 тооч. 6 язгуутар 3. За 6 язгуутар 3 янз юм дараа үчүү цаталж шалгаж үтсэн тий. Би ингэж 6-аа 3-ыг 32 үрчгэн язгуутар 3 гээд 2-оо болохоор язгуутар 2, язгуутар 6 гэцэлж хайд нь өрчлөөд. Тэгэхээр 3 язгуутар 2 ба язгуутар 6 гэд үзье. Энийг квадрат маань 9-ийг 32 гэхээр 18, энийг квадрат маань 6, O-ийг 24 гарч байна. Тэгэхээр энэ маань яаж задарч байгаа юм бэ? X чинь 6 язгуутар 2 дээр нэмэх нь 3 язгуутар 6 дээр нэмэх нь хасах нь язгуурын дор. Манайх энэ хоёрын нийлбэрийн квадрат юм шиг. Тэгэхээр энэ маань 3 язгуутар 2 дээр нэмэх нь язгуутар 6-гийн квадрат гэж таарсан байна шүү дээ. За тэгэхээр энэ маань 6 язгуутар 2 нэмэх нь 3 язгуутар 6 нэмэх нь хасах нь язгуураас 3 язгуутар 2 дээр нэмэх нь язгуутар 6 болсон байна. За энийг бүгд 2 салгая. Радиус 1 нэмэхээр 1 бодоод 3 язгуутар 6 нэмэх нь 3 язгуутар 2 дээр нэмэх нь язгуутар 6. Тэгэхээр энэ маань 5 язгуутар 2 дээр нэмэх нь 4 язгуутар 6. Гэхдээ 9 язгуутар 2 нэмэх нь 4 язгуутар 6 болчлоо. Эсвэл 2 дугаат манаар радиус ямар ажиллах юм бэ гэсэн чинь 3 язгуутар 6-аас хасгаалж тэлж. Тэгэхээр энэ маань 3 язгуутар 2 дээр нэмэх нь 2 язгуутар 6. За эндээс харуул манай энэ радиус нь 9 язгуутар 2 дээр нэмэх нь 4 язгуутар 6 ч юм ба штэ. Манай энэс бүр их эн зэнэс мөн их болчихно тий. За тэгэхээр энэ нь бол биш болж таарах. Манайх энэ биш. Тэгэхээр манай хариу нь 3 язгуутар 2 дээр нэмэх нь 2 язгуутар 6. 3 язгуутар 2 дээр нэмэх нь 2 язгуутар 6. За ийм хацтай байсан байна. За одоо энэ үед 2 тойрог ба о ашиглаунаар хүрээлсэн төрсийн талбай гинэ. За тэр нь аль вэ гэсэн чинь өөр өнгөөр бутчих. Уг 2 тойрог ба 2 тойрог хойлон гарна. Тэгээд о ашиглаунаар ихэр манай хэсэг маань энэ хэсэг юм биш үү? Энэ хэсэг нь аль болох юм бэ? Бүгдээ энэ хаал болчих. Энэ хэсэг нь болох нэ. За яагаад энэ доотлын хэсэг биш вэ гэхээр энэ доотлохоор зөвхөн нэг тойрог зарласан байгаа. Тэгэхээр 2 тойрог хойлон гарна. Бас энэ о ашиглаунаар ихэр энэ хэсэг болчихно. Тэгэхээр энэ хар талбай бүгд болохтой яах юм гэсэн чинь энэ гурвын талбай болоод тэндээсээ энэ хоёр шар өнгөтэй секторын талбай хасч. За секторын талбай хасахын тулд надаа энэ хоёр өнцөг хэрэгтэй байна. За тэгэхээр энэ хоёр өнцөг олноо. За тэгхийн тулд энэ өнцгийг олохдоо би альфа гэж. За юм ер нь бол бүх тал нь мэдгэцсэн ч бүгд эрэм чинь тий. За тэгэхээр эндээс би косинус альфа болчиход үзье. Энэ өнцгийн косинус гэдэг бол налж байгаа катет h о 2-ыг кефт нот оныг ойрт басна. За энэ маа нөгөө манаа саний асан радиус энэ бол язгуутар 2 дээр нэмэх нь том хэрэг.
За, том ирээсээ бүгдрэ олсон штт. Юу гэж боллоо? 3 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6. За, энийг хуваах нь яц удар 2 дээр нэмэх нь яг санийхаа 3 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6. За, тэгэхээр энд хуваар маань 4 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6. Хүртэр маань 3 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6. За, энийг бүтрий хэвтэй хэмгэтгэх хэрэгтэй байна. За, тэгэхээр хоёуланд нь яц удар 2 байна. Өшөө би 3-ыг яц удар 3 гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр яц удар 6-аг алдаа сарах. Тэгэхээр ихнийхээс нь 3-аас маань яц удар 3 үлдээд арийнхаас маань 2 үлдэн. За, хуваараас нь бүгдээр юу гарах вэ гэхээр ямс хоёуланд нь яц удар 2 байна. Тэгээ бас 2 байна те. Тэгэхээр 2-ыг яц удар 2-тай зүг гаргачихаар эхнийхээс маань 2 үлдээд арийнхаас нь болохоор яц удар 3 үлдэж. Тэгэхээр нэр өгтчих юм байна. Ойн яц удар 2, яц удар 6 тасчих юм байна. Тэгэхээр 2-ний яц удар 3. Өөтгөл косинус 2-ний яц удар 3 ямар хурц өнцөг дээр автав үү гэж 30 градус дээр. Тэгэхээр манай энэ өнцөг маань 30 байсан юм шиг. За, тэгэхээр нүүдх нь 60 гэд 30 градус шиг гэдэг нь гэтэн цагаас гэж гарч ирсэн юм байна да тий. За, 30 тэгэхээр нөгөө өнцгөө 60 юм. За, одоо бүгд эндээс нөгөө хар дурсын хандлбаг олно. Хар дурсын хандлбаг олохдоо одоо бүгд О1 А О2 төгсөн сургуулийн хандлбанаас сектор 1 гэж нөгөө сектор 2-ыг хасч өгнө. За, төгсөн сургуулийн хандлбагаа яаж болох юм гэсэн чинь за 2 кадыг үүшлээд 2 тухайн гэсэн чулна. Эсвэл 2 талыг хооронд хөмсгийнх нь синусор үүшүүлнэ гэдээ болсон чулна. Эсвэл 2 кадыг үүшлээд 2 тавчлан тий. За, тэгэхээр би О1 А-ыг А2-оор үүшлээ 2 тавч. За, тэрнээс сектор 1 гэдэг нь альфа өнцөгт харгалцгаа биччихье. Тэгэхээр P том R квадратыг 360 градус тугаар 1 градус харгалцталтай. Тэгээд 30 градус. А хоёр дахь нь болохоор P гүрчих нь жижиг R квадрат. Тэгээ 360 дугаад хэдэн градус харгалзах талбай байлаа гэж манайх 60 градус харгалзах. За, энийг олно гэсэн үг. За, тэгэхээр бүгд нэг О1 А гэдэг маань манай нэг өгсөн 5 яц удар 2 дээр нэмэх нь 3 яц удар 6 байгаа шүү дээ. 5 яц удар 2 дээр нэмэх нь 3 яц удар 6-аас нөгөө том R хаснаа. R маань юу гарлаа гэсэн чинь 3 яц удар 2 нэмэх нь 2 яц удар 6. За, энийг яхасаад өгчүн. Тэгээд А2 маань манай саяны энэ том R өрчүүлээд тэгээд 2 тавчна. За, эндээс одоо бүгд төр юу хасах вэ гэсэн чинь хасхна. За, энэ 30 юу 2 урагдана. P гүч нь том R квадрат маань 3 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6-гийн квадрат. Бахан 30-ыг хуваахаар 12 болж байна. За, дараа нь P гүрч хин жижиг R квадратч болохоор яз удар 2 байгаа. 1 квадрат тэгээ хураалаа. Энэ маань 6 болж байна. За, энийг л энэ тооцоо хийнэл гэсэн үг байна та тий. За, эхнээс нь бүгд гоё эмгэх нэ. За, энэ хоёрыг эмгэхээр чинь 2 яз удар 2, 3 яз удар 6-аас нэгс гар чинь яз удар 6. Гүрч хин 3 яц удар 2 дээр нэмэх нь 2 яц удар 6. За, энэ бол тооцсон дээрээ л алдахгүй байх явдлын хөдөлгөөн дээр. За, тэгээд яач хойлонгаас нь P гүрчих нь. За, энийг квадрат хэрэгшлиг тавьчих дараа нь амар тий. 9-ийг гүрчих нь 2 хэрэг чинь 18 нэмэх нь 2-ийг гүрчих нь 3 яц удар 2, гүрчих нь 2 яц удар 6. За, тэгээд энэ хэсэг арилгачихна бүгд. За, тэнгуут нэмэх нь 4-ийг гүрчих нь 6, хуваах нь 12, хасах нь P гүрчих нь 2-ийг хуваах нь 6. За, тэнгуутээ эндээс бүгдээрээ ядаж 2-ийг хурая да тий. Дээрээсээ яц удар 2, эндээс ч яц удар 2, эндээс ч яц удар 2 гаргачих. Тэгэхээр ихний хаалт нь 2 дээр нэмэх нь яц удар 3, дараагийн хаалт нь 3 дээр нэмэх нь 2 яц удар 3. Тэгээд 2-ийг л гаргасан байна. Хуваах нь 2 хэрэг. Энийг хураа. Хасах нь P гүрчих нь. За, 18 дээр 24-ийг нэмэхэр чинь 42 нэмэх нь. Энэ хэсэг нь болохоор 6-аг 2 удаа
12 дахиад 2 болохоор 24 язгууд 3 хуваах нь 12 хасах нь пик хуваах нь 3 за энэ хоёроо хураачнаа за энийг яг гişнэл үрчилчих яг уу язгууд 3-ыг гаргачвал том юм байна те 6 дээр нэмэх нь 3 язгууд 3 нэмэх нь 4 язгууд 3 дээр нэмэх нь энийг үрчилчих нь 2-ыг 33 хэд 6 хасах нь пик үрчих нь За эндээс л 26 гарга хураач. Тэгэхээр 7 дээр нэмэх нь 4 язгууд 3-ыг хуваах нь 2. Хасах нь 3-ны p. За эхний хэсэг маань 12 дээр нэмэх нь 7 язгууд 3 болох юм байна. 19 хэсгээс өөр p хуваах нь 6-аг хаалнаас гаргач. Тэгэхээр энд p 3-аар өгөөд энд 2-аар өгөөд тэгэхээр 21 дээр нэмэх нь 12 язгууд 3 дээр нэмэх нь 2 бол бясанд гарах юм чинь. Тэгэхээр манайх 12 дээр нэмэх нь 7 язгууд 3 хасах нь 6-ны p хүрчих нь 23 дээр нэмэх нь 12 язгууд 3. За ийм хэр гарч байгаа юм байна. За тэгэхээр нөгөө нөхтөстэй харлаа. Ган p-г гişнэл үрчилсэн биш үү те. 7 дээр нэмэх нь тед гээд ингээд тавьчихсан байна. Гişнэлэн 6-ны p-гэрээ үрчүүлээд тавьчихсан байшгүй.